Өрх нэг шинжилгээ аяны хүрээнд эхний 3 хоногт эрсдэлтэй бүсүүдээс шинжилгээ авч дууслаа. За харин өнөөдрөөс эхлээд дүүргүүдийн нэг блок болгож халдварыг илрүүлэх хэлбэрээр өрх бүрээс шинжилгээ авч байна. Сонгон найрханд дүүргэд нэг хаалга, нэг шинжилгээ аян үргэлжилж байна. За өнөөдрийн байдлаар дүүргийн 60 мянган гаруй өрх шинжилгээ өгсөн тухай дүүргийн шуурхайштай бас мэдээлж байна. За маргааш гэхэд дүүргийн бүх өрхөөс шинжилгээ авч дуусах болно. Нэг хаалга нэг өрх шинжилгээ нийслэлийн сонгон архан дүүрээс эхэлсэн. Сонгон архан дүүрэг 43 хороотой нийтдээ 94 мянган гаруй өрхтэй юм а. Өнөөдрийн байдлаар дүүрэгт 51 явуулын баг, 15 суурин шинжилгээ авах баг нийтдээ 6 мянган орчим ажилтан өрх бүрээс шинжилгээ авч байна. Үзэгч та бидний харж байгаачлан явуулын баг автобусанд байрлан иргэдээс шинжилгээ авч байгаа юм а. Ам бүл одоо дөрүүлээ аваа тэгээд өрхөөс нэг гэж би өөрөө гарч яадаг чинь. Араанаас айл өрхүүдээр бас явж мэдгдсэн. Нэг өрх нэг хаалга гэсэн шинжилгээ авч байгаа гадаа PCR шинжилгээнд хамрагдараа гэдэг. Өдөр нь жоон тиймэрхүү таашлаа. Бусдаар бол гайгүй л санагдлаа штэ. Ямар ч зонгоор харж бол гараад ирлээ. 1800 өрх өгөхөөс 565 өрх одоо хамрагдсан байна. Ер нь бол одоо манай хорооны хэмжээнд явуулын дөрвөн цэг, суурин ингээ нэг цэг ингээ таван цэг дээр ер нь бол иргэд тасралтгүй өгч одоо ингээ явж чинь. За бүртгэлийг ер нь бол одоо манай хорооны ажилчид одоо яг цэг болгон дээр зогсоод бас одоо тэр өрхөөс орж ийн гэдэг бүртгэлээ хийж чинь. Мөн дотор ороод эрүүл мэндийн ажилчид маань бас давхар нөгөө бүртгэлээ хийгээ явж байгаа. Байнгын болон явуулын цэгүүд 11-ээс 17 цагийн оронд сорьц цуглуулж байгаа юм а. Шинжилгээний сорьцыг дүүргийн эрүүл мэндийн төв холбогдох лабораторид зөөвөрлөж байна. Маргааш буюу 2 сарын одоо 16-нд сонгийн архан дүүргийн баяа хөшүү бүс болон толгойд бүс юм бас хэдэн ороод байгаа юм. 16 хороо нийт маргааш бол одоо 25,000 өрхөөтэй шинжилгээ өгөхөр зохион байгуулалт хийсэн байна. Ингээд маргааш албан ёсоор сонгийн архан дүүрэг дээр шинжилгээ дуусаад Баянгол дүүрэг рүү ингээд эрүүл мэндийн баг шилж орж ажиллана. Өнөөдрийн болон маргааш авахын суурин цэгүүд дээр худалдаа үйлдвэрлэл эрхлэгчид маань одоо шинжилгээ өгөх бүрэн боломжтой. Сонгийн архан дүүрэгт эхлээд эрсдэлтэй бүсэд амьдарч байгаа 25,000 гаруй иргэнийг шинжилгээнд хамруулжээ. Нөгөөдрөөс эхлэн Баянгол дүүргийн өрхөөс шинжилгээ авч эхлэх юм. Хорооны ажилтаа албаа агчид нэг хаалга нэг шинжилгээний мэдээллийг иргэдэд өгч бүртгэл хийх хэрэгтэй байгааг хэлж байлаа. Мөн иргэд хүлээцтэй хандаж шинжилгээгээ заавал өгөх хэрэгтэй байгааг уриалсан юм.